Уугсаал хамтдаа уншъя. Хүүхдүүд ээ, багш нь та нараас нэг юм асууя. Та нар Монгол хэл гэж үзсэн үү? Ямар хэлбэртэй байдаг юм бол? Довоо. Хоёр, гурав. Энэ юу вэ? Монгол гэр. За, энэ зургийг ажиглаарай. Богдоороо гэрээ барьж сурцгаая гэдэг хоёр найз нь гэр барихын тулд газраа тэгшилж байна гэнэ. Та нар Монгол гэр барьж үзсэн үү? Өө, тэгвэл бүгдөөрөө майтрын аавыг уриад Монгол гэр яаж барих тухай хичээл заалгах уу? За, тэгээ майдэр аавдаа хэлээд аавгаа дагуулж ирээрэй заа юу. Энэ Монгол гэр чинь бүр дутуу учраас та бэлэгдэлтэй. Одоо нүүгээд яг хуу их авсаархан аюу хурдан барьчихдаг, амархан ураачдаг. Тийм ээ? Одоо нүүдэлчин ахуйд нь зориулагдаад ингээд гэрийг барихдаа хамгийн түрүүнд энэ шалнаас эхэлнэ. Доороос хамгийн түрүүнд энэ шалыг угсарна. Тэгээ шалаа угсарсныхаа дараа дотроо энэ гэрийн тавилганууд байх байхгүй юу? Гэр барьж үзүүлье. Энэ бол шал. Энэ бол хана. Энэ бол өн. Энэ бол хоёр багана. Энэ бол тоон. Энэ бол олбог. Гэр маань бэлэн боллоо. Хамгийн амтай бууз. Гэрэн бууз, сүнсэн бууз, саран бууз, санаа бууз, сонин бууз, залхуу бууз, азын бууз, хамгийн амтай бууз.